баярлалаа. Ер нь бол тамхи оруулж ирж байгаа бизнес эрхлэгчдээс яамдын ажил удаан байна л гэж би хэлмээр байгаа юм. Өөрөөр хэлбэл хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлдэг яамнаас өнгөрсөн оны 11-р сард бүртгэлжүүлэх утаа тамхиг электрон тамхиг бүртгэлжүүлэх хуулийн төсөл оруулж ирсэн. Зарим зохицуулалт дутуу байгаагаас шалтгаалаад хуулийн төсөл эргүүлээд татсан. Өнөөдөр сошиал орчинд утаа тамхи хоргүй, утаа тамхи одоо ямар нэгэн никотины агуулмжгүй гэдэг сурталчилгаа маш ихээр явсаас шалтгаалаад хүүхдүүд маш ихээр хэрэглэж байгаа. Эрүүл мэндийн яамны авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээд би өнөөдөр хангалтгүй байна гэж би хэлэх гээд байгаа. Яагаад гэвэл байнгын хорооны хуралдаа өнөөдөр олон нийтэд шууд цацагдчихж байгаа. Хүний биед ямар хортой юм, хүүхдүүдэд юу ямар тийм эрсдэл учруулад байгаа юм бэ гэдэг мэдээлэл өгөн өгсөн бол хангалттай байх байсан. Өнөөдөр ковидоор өвдөд нас урсан нийт иргэдийн 77-80% нь тамхи татдаг байсан байна. Түүн дотор утаа тамхи ихээр татдаг байсан байна гэдэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа гарсан байна. Гэтэл энэ судалгаа өнөөдрийг хүртэл энэ тайланд дурддаг. Өнөөдөр энгийн тахмын дондолд үүсгэдэг никотин дунджаар 13.3-15.4%. Харин электрон тахмын тамхины найрлаганд никотин 0.5-15.4 мг агуулагддаг. Энд ямар ч ялгаа байхгүй, хор урших нь өндөр. Тэр тусмаа илүү өндөр хортой байна гэдэг мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд эмч мэрэгчлэтнүүд маань хилчээд байхад хүний бид ямар одоо тийм хор урших учруулдаад байгаа вэ гэдэг энэ мэдээллийг өнөөдөр өгсөн бол уг нь маш их хэрэгтэй байлаа. За 2018 онд нийт 2055 сая ширхэг янжуур. За мөн 2021 онд 3069 сая ширхэг янжуур утаа тамхи импортлж оруулж иржээ гэдэг нь тоо баримт байна. Энэ дээр бид нар хяналт тавих тэр зохицуултыг хуулиар хийх ёстой. За улсын хурлын зарим гүшүүд онцгой албан төрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өнгөрсөн оны бараг 9-р сард их хурлд өргөн барьсан. За гисэн хэдий ч их хурлын гишүүн татвар болон төсөвтэй холбоотой ямар нэгэн хуулийн төсөлд санаачлах ирэхгүй болсон. Хуулийн зохицуулалт орсон учраас засгийн газартаа үлдээсэн. Энэ ямар төсөл байсан бэ гэвэл онцгой албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа электрон тамхины татврыг он дараалан нэмэгдүүлэх, өөрөөр хэлбэл өндөр татвар тогтоох ийм саналыг оруулсан байна. Одоо эрүүл мэндийн яам хүнс хөдөө аж ахуй хөнгүүлдрийн сайд хамтарсан ажлын хэсэг гарч ажиллаж байгаа бол энэ саналыг хуулийн төсөлдөө тусгаарай гэж саналыг хэлье. Өөрөөр хэлэх юм бол татвар нэмэгдүүлэх тал дээр илүү тайх анхаарах ёстой. Үнэн тамхины тухай хуулийн дээр олон нийтийн газар утаа тамхиг хориглосон заалт байхгүй учраас олон нийтийн газар маш ихээр татчих байгаа. Тэгвэл энэ зохицуултыг бид яаралтай оруулж ирэх ёстой. Төрөн хэллээ, согтууруулах хуудасны нэргэлтний хяналт тавих тухай хуулийн дээр хязгаарлалтын бүс тогтоож байгаа. Одоо хуулийн төсөл хэлцэгдэж байгаа. Яг түүний нэгэн айдалаар энэ утаа тамхины хязгаарлалт, тамхины хязгаарлалтыг бид нар зайлшгүй тогтоож өгөх ёстой. Өчтөр хэвлэх надаас асууж байлаа. Гишүүн ээ, утаа тамхины тухай электрон тамхины тухай хууль өргөн баригдсан чинь гишүүдэд лобби үүсгээд өөрөөр хэлэх юм бол энэ утаа тамхиг оруулж ирэх нь хуулийн дээр хязгаарлалт тавихгүй байгаа ч гэдэг ийм зүйлд яригдж байна гэсэн асуултыг сэтгүүлч нар асууж байна. Тэгэхээр олон нийтэд мэдээлэл дутуу хүрээд байгаа юм байна. Тэ мэ? Одоо сурталчилгаагаа бид нар илүү тайлбар их сайн хийх ёстой юм байна гэдэг саналыг хэлэх гэсэн. Хуулийн төсөл хизээ орж ирэх вэ? Маш удаан байна гэдэг асуултыг асууя. Буйнлт дэлгэр даргаа. За энэ тамхины хяналтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт хийж оруулж ирэх гээд байгаа юм бэ. Хоёрдугаар микрофон ажлын хэсгийн дэд ахлагч бүгэн тогтох. За гишүүний асуултанд хариулъя. Хуулийн төсөл 6 сард багтаж орж ирнэ. Бид нэр 5 сарда болвол үзэл баримтлалаа батлуулаад олон нийтэд саналаа авна. За төрийн ба төрийн бас байгууллагуудынхаа саналыг нэгтгээд засгийн газар 6 сар ихээр тэр оруулахаар хилцүүлэхээр төлөвлөж байгаа. За тамхи одоо татврын зохицуулалт бол хэрвээ одоо электрон тамхиг зохицуулах ёстой, зохицуулалтаар хийх ёстой гэвэл яг ямар нэгжээр нь зохицуулахыг гэдэг дээр бид нэр яг хуулийн төсөлдөө тодорхой оруулж ирнэ. Никотины одоо химжээн дээр нь юм уу, тэр девайс дээр нь юм уу, ширхэг дээр нь юм уу гэдэг ийм нарийн зохицуултуудыг бас оруулж ирнэ. Тэгэхээр татврын асуудал бол энүүгээр бол тодорхой болох байхаа гэж бодож байна. А ер нь бол тамхины онцгой албан татварын дор хаяж одоо жижиглэнгийн үнгийн 70% тэнцэж энэ тамхинаас одоо
тамхины эсрэг нөлөөлөлөө үзүүлдэг гэсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа өгд юм билээ. За бид нар бол энэ рүү одоо хүргэх чиглэл рүү бас төслийн ажлын хэсгийг нь болов ярилцж байгаа. За одоо бол Монгол улс бол яг энэ тамхины жижиглэнгийн үнэнд ногдох татварын хувь бол нэг 40 дөнгөж гарантай юм хувьтай байгаа. Тэгэхээр тэр судалгаа бол дараа 70-аас дээш хувьтай байж нөлөөлөлөө үзүүлдэг гэсэн ийм нотлохоо байгаа учраас энэ онцгой албан татварын тухайн асуудал бол зайлшгүй хөндөгдөж байгаа гэдэг л. Жаргалмагш тодруулъя. За түрэн би ковидын үеэр насварсан иргэдийн хичнээн хувийн одоо тамхи татдаг тэр дундаа утаа тамхи татдаг тоо баримтыг хийсэн. Энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгааны дүн байсан шүү. За мөн хүний биед хорт хавдар, ууршиг, зүрх судас, улаан хоолон хорт хавдар маш ихээр үүсгэж байна. Хүүхдийн тархиг маш ихээр гимтэж байна гэдэг зүйлийг бас түрэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаан дээр бас байна. Тэгэхээр энэ дээр илүүтэй их анхаарач. Түрүүн бид бас энэ эрүүл мэндийн яамны тайлан дээр байна тийм ээ. 2055 сая 3069 саяг ширхэгийг оруулж ирсэн байна. Тэгэхээр ямар компаниуд оруулж ирээд байгааг, хэн оруулж ирээд байгааг, иргэд өөрсдөө л оруулж ирээд байгаа юм уу? Энэ дээр яг өнөөдрийн байдлаар судалгаа байна уу? Энэ янжуур тамхины тоо төрөө хэлсэн шүү дээ, тийм ээ. 2.5 тэрбум ширхэг урд жил байсан, сүүлийн жил 3 тэрбум ширхэг болсон байна гэдэг. Энэ ямар компаниуд оруулж ирдэг юм? Энэ мэдээллийг. За, чаргалын акшны эсвэл нэрвэлээ. Ер нь бол Монгол улсад импортын зөвшөөрөл авсан 17 компани байдаг юм билээ. Дотооддоо бол 2 компани үйлдвэрлэж байгаа тамхиг. За, нийтдээ бол 13 орноос тэр гайлийн ерөнхий газрын халуугт халуун шалтаас авсан мэдээлэлээр 13 улсаас одоо зөнгөлөн импортлдог гэсэн юм мэд. А компанийн нэр болол над тэр бол байхгүй. Энэ гайлийн ерөнхий газраас илүү гардаг юм лээ. Тэр ажил эргийн шугамар гэж хүн танилцуулаарай. За, гэм өгцөг шүү.